За өнөөдрийн мэшэлгээр та бүхэндээ их Монгол улс 800 жилийн дараа өдий хүртэл байсан бол дэлхийд харьцуултал ямар хуу байх вэ гэдгийг би бол та бүхэнд товч тодорхой танилцуулах гэж байна. За их Монгол улсын нутаг дэвсгэрийн улс төрийн бүтцийн хувьд бол нутаг дэвсгэр бол 22 сая км талбайгаас 24 сая км талбайтай. Иран цаатлаад хар тэнгисээс Солонгос, урагшаага энэтхэгээс хойшоогоо Сибирь хүртэл талбайг эзлэх хуурай газрын хамгийн том эзэн түүхэн болох байсан. Хүн амын хувьд 500 сая хүн амаас 1 тэрбум гаруй хүн амтай. Нийслэл нь хар хором, Самарканд, Хамбалик болох өнөөгийн Бээжин хотууд их Монгол улсын хамгийн томоохон хотуудын нийслэл болох байсан биз. Засаглалын хувьд бол холбооны гэсэн тодорхойлолттой явна. Холбооны хаант болж хувирах юм. Орчин үеийн Америкийн нэгдсэн улс шиг холбооны системтэй болох байсан. Хятад, Перс, Орос, энэтхэг нутгийн харьцангуй өртөг цасан захирах эрэгтэй можуудад хувааж их хаан холбооны ерөнхийлөгчийг үүрэг гүйцэтгэх билээ. Дэлхийн анхны дипломат сүлжээ Пакс Монголико үргэлжлснээр дэлхийн анхны жинхэнэ олон улсын байгууллага болно. Нэгдсэн үндэсний байгууллагаас ч том. Нэгдсэн үндэсний байгууллагын яг л ориг жинхэнэ хуулбар мэт болно. 1206 онд Чингис хаан их Монгол улсыг байгуулсан юм. Харин дэлхийн 22% нутгийг болох 3/1 нутгийг нь хуурай газрыг эзлэн байлдан дагуулж байлаа. Холбооны систем рүү 1260-аас 1350 онд шилжиж задрал батралыг нам дарах билээ. Торгоны замыг хянаж дэлхийн худалдааг хөдөлтөрнө. Дэлхийн худалдаа усан тээвэр, агаарын тээвэр бас торгоны замаар л өрнөх үзье. Аж үйлдвэрлэлийн давалгааг 1500-аас 1700 онд давалгаалж эхэлнэ. Харин 2020 оноос хойшоо Евразийн супер гүрэм гэдгийг батлах байлаа. Хадгалах үлдэж боломж байсан. Гэхдээ маш хэцүү байлаа. Түүхэн дэх бүх эзэн гүрэн л эцэстээ задарч дуусдаг. Ромын эзэн гүрэн 500 жил, Британийн гүрэн 300 жил, Монголын гүрэн 150 жил. Хэд том нутаг, хэд олон соёл, хэд цөөхөн монгол хүн задралыг зогсооход хэцүү байсан биз. Хэрвээ задраж үлдээгүй байсан бол Европ болох Британий колоничлол Африк, Ази, Америк нь хизээж тийхүү мүлжигдэхгүй байсан. Африкууд өөрсдийн гэрсэн нэгдсэн бодлогыг баримтуулж дэлхийн хамгийн болон их хүнтэй төв хамгийн том гүрэн байх үзье. Дэлхийн хүч дорноос гарна байсан. Өнөөгийн Америкийн нэгдсэн улс Европын давмгайлал байхгүй. Харин их Монгол улсын л давмгайлал дэлхийд ганц ноёрох үзье. Техникийн өвсөл хамаагүй эрт болох байсан. Дайн дажин бага, колоничлол бага учраас технологийн хөвсөл хамаагүй эрт явж дэлхийн өнөөгөөсөө илүү хурдцтай өгч нь ойлгомжтой. Монгол хэл нь мэдээж англи хэлний үүрэг гүйцэтгэх нь ойлгомжтой. Гэхдээ аялга нь нутгийн онцлог өөрчлөгдөн аргагүй муу юм. Дэлхийн дотоод нийт бүтээгдэхүүний 35-аас 50%-ийг эзлэх юм. Дэлхийн худалдааны сүлжээг болох торгоны замыг их Монгол улсын мэдэлд. Валют нь нэгдсэн. Худалдааны төрөл нь чөлөөт бүс хэмээх юмар. Торгоны замыг ба монопол. Евразийн бүх худалдааны гол замуудын Монголын гарт байна. Хятадын торго, Персийн алт. Европын бараа бүгд нэг гайл, нэг эрхийн доор явна. Орчин үеийн бүс баа зам санаачлагыг 800 жилийн өмнө үүсгэж гаргах байсан биз. Аж үйлдвэрчил хятадаар дамжина.
Хятадын технологи, тариалангийн бүтээмж, Персийн математик, Европын философи нэг доор нэгдэн аж үйлдвэрийн хувьсал хамаагүй өрт болох байсан. Магадгүй 1400-аас 1500 онд ч байж магадгүй. Нүүдэлчин эдийн засаг ба суурин тариалан. Монголчуудын уламжлалт нүүдлийн амьдралын хэм маяг нь их хэмжээний аж үйлдвэржилт, хотчлолтой маш их зөрчилдөнө. Их баригчид засгийн газрын хувьсгалыг удирдан чөлөөж чадах нь уу гэдгийг тодорхойгүй. Тиймээс задрахад маш эрсдэлтэй. Бүгд найрамдах улсуудын сорилт эхлэх үзье. 1700-аас 1800 оны Францын хувьсгал Америк нутгаар тогтнолжиг үс санааны эсрэлтүүд Монголын захиргааг сорих бах. Хаан засаглалд арчилсан шаардлагатай нүүрт болох байсан юм. Ийм л байлаа. Харин хүн амын хувьд нийт хүн ам нь 500 саяас 1 тэрбум байлаа. Монгол хэл хэрэглэгч нь 200 сая. Шашин нь олон төрөлт. Угсаатан бол дот хоо томшгүй их үзье. Монгол хэл Евразийн хамгийн гол хэл болох байсан биз. Латин хэл Европод, Арабын хэл дорн дахинд үздэг сүргийг. Монгол хэл бүх Евразид гүйцэтгэх байсан юм. Монгол бичиг нь олон улсын диплом, худалдааны хэлбэр, олон улсын бичиг баримт, мэдээ, шашин соёлын томоохон гүйцэтгэх үзье. Дэлхийн соёлыг хайлш. Пакс Монголикийн үеийн шиг Хятад, Перс, Арабын, Европын соёл нэгдэж илүү хурдан хугацаанд шинэ дэлхийн соёл иргэншил бий болох байсан. Илүү өөр шашин, илүү өөр нийгэм. Хүмүүс шал өөрөөр сэтгэж, шал өөрөөр амьдрах байсан биз. Нийт нутгийн хүн амтай харьцвал Монгол угсаатан цөөн хэвээр. Ойролцоогоор 5% орчим. Ромын эзний гүрэн шиг эзэгнэх угсаатны тоон цөөнийг нь дарна. Дэлхийд үзүүлэх нөлөө. Мэдээж колоничлол болохгүй. Европын уранд болох ялангуяа Англи. Дэлхийн далайд гарч Африк, Азийг колоничлох гол шалтгаан Азийн худалдааны зам хаагдсантай холбоотой. Торгоны зам хаагдаж Европ болон Азийн холбоо хамаарал багаснаар Европчууд торгоны замаар өөрөөр яаж хүрэх вэ гэдгийг арга хайснаар Колумб болон бус аялагч нар өөр олон гаригууд тэвүүдийг нээсэн юм. Үүнээс л колоничлол үүссэн. Колоничлогдоогүй Хятад энэтхэг өөрсдийн эмнэлээр хөгжиж өнөөгийн хамгийн хүчирхэг эдийн засагтай байх байсан бэлзээ. Дэлхийн эдийн засгийн тэнхлэг баруун биш дорнод байх байсан байх. Дэлхийд Хятад энэтхэг их Монгол улс гүрэн ноёрох байх магадгүй. Мөн Африк тивийн томоохон гүрнүүд. Шашны дай мэдээж цөөрнө. Чингис хаан хар хорон хотод дөрвөн шашныг яаж тогтнодог байсан бэ гэхээр дөрвөн шашныг илүүд үзэхгүй бөөгийн шашин, буддийн шашин, христийн шашин, хиндийн шашин, исламын шашин. Бүгдэнтэй л хэрэгтэй инх тойрныг тогтоосон байдаг учраас хар хорон хотод 9 булсын шашнууд сүм идэ барьж байдаг байсан нь үнэн биз. Монголчууд уламжлалт ёсоор шашин дэвчээртэй байсан биз. Христийн дэлхийн дайн загалмайтны аян, исламын хялгасан дэлгэх дайн зэрэг шашны мөргөлдөөн илүү бага болох байсан биз. Технологийн хөгжил 200-аас 300 жилийн өмнө үүсэх мөн биз. Хятадын саасан мөн барилгын технологи, Перс, Арабын орон Европын механик бүгд л нэг стандарт нэгж аж үйлдвэрлэлийн хувьсгалыг 1400-аад онд болох байсан таамаглал бий. Харьцуулалт. Дүгнэж хэлэхэд нутаг дэвсгэрийн тэнхлэг бол Евраз. Өнөөгийн бодит байдал бол Атлантын бодит дэлхий бол Атлантын хоёр тал.
Эрх мэдлийн төв Монголын таамаглал дэлхийд харьцуулбал хар хорин болон хамгаалаг болох Бээжин Самарканд. Өнөө үед эрх мэдлийн төв бол Вашингтон болох Америк, Пекин. Гол хэл нь Монгол. Харин одоо бол англи. Худалдааны зам, торгоны зам байх бол одоо үед далайн дом, тээвэр, колоничлол байхгүй байсан баг. Харин өнөөгийн цаг үед 1400-аас 1900 онод колоничлол хамгийн их тэлсэн гэж үздэг. Аж үйлдвэрлэл 1400 онд эхэлсэн. Харин одоо өнөөгийн цаг үед 1760-аас 1840 онд одоо эхлэх байсан юм үзээ. Америкийн нэгдсэн улс байхгүй байх байсан баг. Жижиг гүрнүүд байсан нь ойлгомжтой. Харин одоо үед бол дайныг эхлүүлэгч гүрэн болсон. Харин одоо та бүхэнд Монгол улсын батлан хамгаалахын одоо товч мэдээлэл болон хөдөө аж ахуй ямар байсан бол их талаас ярив. Батлан хамгаалах нь одоо их Монгол улсын үед аравтын системээр байх байсан үзээ. Дэлхийн хамгийн том гадаадаас аюулыг хамгаалдаг тусгай ангитай гадаадад тусгай ажиллагаа явуулдаг. Дотоодын өмнө саммунг маш тайнаар шийддэг. Дэлхийг байлдан дагуулах гүрэн мөнөөс муу юм. Хөдөө аж ахуй хувьд бол одоо хоол, хүнс, морь, хонь, тэмээ, өхөр юмаа 5 гушуун бол илүү голлог байсан биз. Харин батлан хамгаалахын хувьд бол ойролцоогоор 100,000-аас 150,000 идэвхтэй морин зэрэг мөн цөмийн пуужин, танк, артиллери, тэг балгасаж пластик пуужингууд ихээхэн байх байсан биз. Насанд хүрсэн эрчүүдийн 80-аас 90% нь дайнд оролцох боломжтой. Нэг зэрэг дунджаар 3-аас 5 морьтой мөн 5-аас 7 танк өөр нэг гүнд ноогдох байсан бизээ. Өдөрт дайн хийвэл өдөрт 80-аас 120 км одоо талбайг эзлэх байсан гэж үздэг. Өнөө үед 10,000-аас 15,000 цэргийн нийт бүрэлдэхүүнтэй. Нөөц хүч нь 100,000 хүрэхгүй. Батлан хамгаалахын төсөв нь одоо 200 саяас 300 сая төгрөгтэй. $. Дотоодны нийт бүтээгдэхүүний эзлэх хувь нь 1-ээс 1.5%-тай. Дайны үед нийт хүмүн 3-аас 5% нь идэвхтэй оролцох юм. Хөдөө аж ахуйн хувьд их Монгол улсын хүн ам нь ихэнх хувь нь 90% нь мал аж ахуйтай. Тариалан бол 10%-аас доошгүй. Нэг хүн дунджаар одоо 70-аас 100 мал одоо ноогдох байсан бизээ. Амьдралын их үсвэр нь 95% нь мал аж ахуйтай шууд холбоотой. Өнөөгийн хүн ам нь 3.4 сая хүн амтай. Малын тоо 70 сая толгой. Дотоодын нийт бүтээгдэхүүн нь хөдөө аж ахуйн салбар нь 10-аас 15%. Ажиллах хүч нь 25-аас 30% салбарт байлаа. Өнөө болон их Монгол улс одоо хүртэл 800 жил орсон тогтсон бол ямар байх вэ гэсэн сэдвээр та бүхэн ярьлаа. Дараагийн бичлэг их Монгол улс нэг өглөөс ирэхэд их Монгол улсын газар нутагтай болсон байвал яах вэ гэсэн сонирхолтой бичгээр иргэн уулзцгаая. Баярлалаа.